Одоо ингээд гоё. Үнэхээр гоё хөөрхөн газар хүрээд ирсэн байна. Энэ хараач тий. Тэ? 어디야? 어디야? За, Тэмдэмүний нэгэн хэсэг энд байж байна. Нөгөө йога шиг байшин, йога шиг юм хараа. Ингээд хоолын зовёл, өглөөний хоол. Ингээ хийх гэж байна. Яашин гоо юм бэ. Доктор тэгээд нөгөө хоолоо хийдэг. Харин тийм. Энэ ийм болцсон юм. Манай Монголд бас ингэж байгаа шүү дээ. Оо, гоё юм аа. Тэ бүх юм л йога. Тогооч нь йога. Нара тогооч нь йога. Хүүхдүүд нь йога. Яа. Тэр мотортой эргэлж байгаа. Тий, тэр хараа. Оо, тэр хараа юугаа гурилаа зуурж байна. Окей, хаан суух юм болоо. Гоё нэ. Яаж өөр юм бэ? Into a buffet. А? Into a buffet. Хана? Buffet. Босон. Buffet. Буфет одоо ингээ хоолоо сонгоод иддэг. Аа, тийм байна. Оо, тийм байна. Тэн дуудаад аав нэрэг. За, Лотой чинь энэ Дисней чинь энд Жамшилийн гурваар гарах юм байна. Ингээд энэ буддагийн тосгон. Ингээд тэр чигээр одоо эн чинь одоо бүгдөө л одоо лего шүү дээ. Лего, лего. Лего. Айлгүйт шиг лего. За. Лего. За, хэлээ за. За, юу лээ? За, тэр юу юм бэ? Gray of the step. Оо, нэг лам нар байна шүү дээ. Солонгосын. Байна. Гайхалтай. За, яг хуу эхлээд үгээс нь харах юм бол Будда гэдэг чинь өөрөө бурхан гэсэн үг бол биш юм шиг байна. Энэ ингээд бид нар бурхан гэж орчуулсан. Гэхдээ буддын шашныг харах юм бол ялангуяа хоёулангийн энэ ярьж байгаа нөгөө нэг буддизм тий, яг энэ Будда Сиддхарта гэдэг, Будда Сиддхарта Шакьямуни гэдэг анх нөхөр анх 2500 жилийн өмнө бүтээсэн энэ шашныг харах юм бол энэ чинь өөрөө айгүй атеист шашин. Яагаад тэгэхээр ямар нэгэн ертөнцийг үзэх үзэл ч юм уу, ямар нэгэн одоо энэ тухайн шашныг одоо монотеист үгүй юу гэдээ харах юм бол тийм юм байхгүй тий. Энэ шашинд ямар нэгэн дээд тэнгэр, дээд бурхан гэдэг зүйл байдгүй тийм үү. Одоо ямарваа нэгэн ийм онцгой хүч чадалтай тий, супер баатар юм уу, нэг тийм нөхөр байгаад Ид шид ч байхгүй. Тэгэл тийм юм байдгүй. Ямар нэгэн ид шид байдгүй. За, яг орчин үед нөгөө энэ буддагийн юу маань хоёр салсан гэж өмнө ярьсан. Тэгээ хоёр салсан дотроо дахиад улаан юута, шарын юута гэдэг ингээд салсан. Тэгээ их хүлгэн, баг хүлгэн янз янзаар ингээд олон урсгалууд бий болоо явсан баг. За, ингэж урсгалууд бий болоо явж байхдаа мэдээж одоо гигантнүүд гэдэг ч юм уу, бодисдванууд тий, мөн янз янзын чөтгөрүүд, одоо чөтгөр ч гэсэн өөрөө ясан дээр энэ дэлхийн ертөнцид бид нартай цүн амьдарч байгаа. Тэгээд тэр одоо үхэх төрөх, дахин төрхийн зовлонт хүрднээс самсараагаас бас л ингээ гарах гал явж байгаа амьтан гэж байгаа байхгүй чаавас. Гэтэ яг хөө чөтгөр бол арай илүү муу үлийг хийцэн учраас ингээ чөтгөрийн төрлийг болоод төрцөн байна гэд ийм маягаар ингээ баяжуулаад явсан байна. Магадгүй яг философийн түүхийн үүднээс нь харах юм бол буддаа одоо бод модны дор гэгэрлийг олсон, тэгж яхад нь ингээд те хүсэл, шунал, одоо ингээд гурван чөтгөр ирсэн гэдэг. Гэтэл бол яг философийн үүднээс тэр бол чөтгөр биш, хүн нөгөө нэг өөрийнхөө хүсэл шуналуудыг анзаарч эхэлж байна те. Би ер нь яагаад одоо гоё машин авах гээд идэв гэдэг чинь. Би ер нь яагаад ингээ гоё байр авах гээд идэв бол гэх. Тэрийг анзаарч эхэлж байгаа философийн үүднээс бол ингээ гэгэрэл рүү очих нэг зам руу явж байна. Шашны үүднээс нь харахаар тэнцээ ингээд хүсэл шунал гэх мэт шүү. Би нөгөө нэг үлдсэн хоёрын нэрийг яг одоо орж ирдгүү. Англиар орж монголоор орж ирдгүү. Тэр хэд маань чөтгөрийн дүрээр ирээд тэгээ ингээ буддаг одоо хуурах гад. Хуураад энэ яг гэгэрсэн хүн мөн үгүй юу гэж шалгаж яах гэж тэгэж ярьдаг тий. Тэгэхээр яг аль нь ч үнэн байж магадгүй. Гэхдээ шинжлэх ухааны шүүний өнцгөөс харах юм бол мэдээж тийм юм чөтгөр мөтгөр гэдэг юм ид шидтэй юм байхгүй, тийм үү. Байсан бол бид өнөөдөр үжээ олоод мэдчих байсан тэрийг. Тэр бол харин ч илүү магадгүй муу хүмүүс очсон байж болно тий. Буддаг шалгах гэж. А магадгүй буддаа өөрөө өөрийнх нь дотгошоо өнгөжсэн учраас өөрийнх нь тэр хүсэл шунлыг илүү ингэж өөрөөр хараад тэрнээсээ огоорч чадтыг тачаал тий, тачаалгаар огоорч чадсан байж магадгүй гэсэн байдлаар харах юм бол нэг өөр болж байгаа. Тэгэхээр энэ тэр бод модны дор 36 наснда баха гэгэрсэн тий, 32-оос 36 наснда гэгэрсэн гэж энэ гэсэн энэ хүн одоо залуу шүү дээ тий. Одоо бол ингээ бидний миний үеийн бараг залуу байхгүй. Удаа бараг миний насан дээр гэгэрсэн юм аа хааш тий. Эсвэл сайн л байгаа юм тий. Тийм, сайн юм аа. Яана. Тийм, залуу маань өнөөдрийн энэ Григорийн тооллын лос өмнөх 5-аас 6 дугаар зуунд төрсөн. За, ингэж төрөхдөө айгүй баян айлын айл төрсөн, Шакья гэдэг овг байсан ба. Одоо монголчууд бол нөгөө дээр үед зүрхэн энэ төр гээл татар гэл ярьдаг штэ тий. Тэрнтэй адилхан овогд төрсөн. Тэр овгийн хааны хунтааж болж төрсөн. За, Буддаг төрөхөөс өмнө болсон янз янзын домог байдаг. За, энэ домгуудыг бас үнэн үү худлаа юу гэдгийг мэдэх хэцүү. Яагаад тэгэхээр Буддаа гэдэг онцгой хүн төрлөө. Тэр онцгой хүнийг дараа нь онцгойгоор түүхийн бичгтээ бүх юмыг онцгой болгодог л хэвгүй. Зүгээр бид нар ясамын дээр нууц тавьж байгаа харах юм бол бас тийм. Чингис хааны нас барсны дараа нууц товчийг бичсэн. За, Чингис хаан бол онцгой агуу хүн байсан. Тэрийг дараа нь хүүхдүүд болон түүхчдийн үгийг сонсож нууц товчийг бичсэн байна. Түнгэс нууц товчоо дээр юм Чингисийг шидсэн үлгэрлэг юмнууд маш их байдаг тий. Одоо мань нөхөр зүхтаж явж байгаа л нэг агууд очиод гарах гэсэн чинь ямар нэгэн байдлаар тэр агуугийнх нь хаалга нь ингээл том булч чулуугаар хаагдцсан тий. Гурван хончаал дахиад хийсэн чинь нөгөөх нь байхгүй болсон. Гэх мэт одоо ингээд Чингисийг одоо энэ агуу хүн шүү гэдэг юм тэнцээ өрөлтүүдийг тавьж эхэлж байгаа байхгүй шатраар бол тий. Тэрнтэй адилхан Буддаад ч гэсэн тийм домгууд юм. Буддаг төрхөөс өмнө эхнэр нь одоо тий нөгөө нэг ээж нь, Буддагийн ээж гэсэн үг, амар юм заан зүүдлээ. Тэр заан нь юм 6 соёотой заан зүүдэлсэн гэж байна. Тэр нь өөрөө ерөөсөө л миний хүү онцгой байх юм бэлэгдэл юм байна гэсэн юм мессеж байсан гэсэн юм таамаг байдаг. А нөгөө талаас эхнэр нь жимсэн болцсон тий, Буддаг ингээд төрхийг хүлээгээ байжсэн чинь нэг даяанч тааралтаад тэгээ ингээ эхнэрийг харсан, шууд ойлгосон байна. Тэгээ ингээд тэр хоёр тэр очиод та хоёрын хүү ерөөсөө хунтааж болохгүй. Чин таны ингээд хаан ширэгч ингэж өв залгамжилж авч явахгүй. Наад нөхөр чинь ерөөсөө нас бийд хүрээд гэрээ орхиж яваад тэгээд даяанч болоод бидний энэ самана хүмүүс буюу энэ даяанч залбирдаг энэ хүмүүсийн маш олон жил хүлээж исэн тэр онцгой нэгэн болно. Тэгээд бидрийг гэгэрэлд хүргэх тэр онцгой одоо chosen one, Matrix-ийн нөгөө Matrix-ийн киноны хэллэгээр бол тэ сонгогдсон нэгэн, chosen one гэж тэгдэг шүү дээ. Тийм тэ, сонгогдсон нэгэн болно гэж хэлсэн ба. Тэгсэн энэ нь аавд нь таалагдаагүй. Яагаад тэгэхээр энэ хоёр чинь ерөөсө хүүхэдтэй болох гэж маш олон жил хүлээгээд хүүхэд олохгүйсэн байхгүй, айгүй харамсалтай. Гэтэл манай хаан чинь нөгөө өв залгамжлах те удам яах гэдэг үлээ. Судраа залгуулах. Үргэлжлүүлэх тийм хүү хүлээгээд байдаг. Тэгсэн байдгүй. Тэгээ ингээд юм хэцүү байдалд орцсон байсан. Хаан тэнцээ юу гэж хийцэн гэхээр за, миний хүүхэд төрнө, би ингээд юм тусгай ордон барьж өгнө. Тэр ордон нь бол ингээд орчин үеийн зүгээр хөгжилтэй хэлгээр хэлэх юм бол нөгөө нэг англи хэлний вакуум сургалт гэдэг шиг бүх юмнаас ингээ вакуум болцсон. Ямар ч тийм гадны хүн тийшээ ордгоо тий. Зөвхөн сонгогдсон зарцнаар сонгогдсон хүмүүс л тийшээ орно. Зөвшөөрөгдсөн хүмүүс л ордог. Тийм ийм ордон барьж өгсөн байна. Хүүхдтэй зориулаад, хүүхдээ зориулаад. Тэг ингэж ордон барьж өгсөн юунаас л ерөөсөө сэргийлсэн мэхээр ерөөсөө л Буддаг хол явуулахаас сэргийлсэн. Яагаад тэгэхээр нөгөө даяанч самана маань хаанд юу гэд хэлсэн мэхээр эн чинь ерөөсөө ингээд тэ амар өндөр ийм оюуны чадамжтай тий, сэтгэлийн ийм гэгэрэх чадамжтай ийм хүн ингээд зовлон гэдэг зүйлээс бидрийг гэтлэгнэ. Тэгэхдээ энэ хүн чинь зовлон өөрөө ойлгоно гэж хэлсэн. Тэгсэн аав нь тийм чи хүүхдээ эрхлүүлж байгаа байхгүй. Өө яа. Энэ хүүхдэд би ерөөсөө зовлон үзүүлчихгүй өсгчих юм бол ер нь бүх гэр бүлийн аав ээж нар л тэгдэг байх тийм хүүхдээ зовоогдъё гэдэг хүн бол байдаг байх. Нүдний цөцгөө мэт хайрлсан байна. Тийм, нүдний цэцгийн мэт ингээд өсгчөө ерөөсөө. Тэгэхэд энэ хүүхэд зовлон мэдхгүй юм чинь гэрээсээ явахгүй юм чинь. Тэгээ хаан ширээг мань аваад цаашаа амьдрах юм байна гэж бодсон байна. Хүн логикийн үед байж болох л бодлоо байс тээ. Тэнд нэг лам Хүүтэйгээл хамт амьдарч зэрэгээр нь хийчүүл болчих штэ тий. Тэгээ болчихно гэж бодсон. За, одоо ингээд хоёлаа хамтран ажиллагчаа ярьчаад тэгээ үргэлжлүүлээд буддаа төрөөд яг юу болов гэдгийг ярьцгаая тий. За, Буддаа нэвтрүүлгийн төрөөд хамтран биш. ажиллагчаар. Буддаа маань мэдлээ тэгээд. Аа, уучлаарай. Аха. Мая гэхээсээ мэдлээ дээ. Тий. За, манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар манай худалдаа хөгжлийн банк маань од мөндөртэй шинжлэх ухаан танин мэдэхүйг одоо дэмжиж хамтарч ажиллаад байгаа. Тэгээд үрждэг сар гэдэг яг одоо энэ таны хадгалсан хуримтлалыг үржүүлж өгөх юм сарыг яг одоо санал болгоод байгаамаа. Тэгэхээр худалдаа хөгжлийн банкнаас хэд хэдэн одоо мөнгө хадгалах юм боломжуудыг та бүхэнд санал болгоод байгаа. За, үүн дотроо бол хариултаа хадгалъя гэдэг маш юм одоо тав тухтай үйлчлэгийг та бүхэндээ бас танилцуулаад байсан. За, тэгэхээр хариултаа хадгалъя гэдэг үйлчлэгийг та бүхэн онлайнаар авах боломжтой болсон. За, онлайнаар аваад, за, үүн дотроо одоо өөрийнхөө картыг, картгүй бол карта захиалаад, за, нэмэх нь одоо энэ хадгаламж хийх карта бас мөн холбох энэ бүх үйлчлэгийг ингэж онлайнаар та авах боломжтой болсон. За, тэгээд яг энэ хариултаа хадгалахын үйлчлэгэндээсээ 25 мянган төгрөг одоо хүртэл хуримтлалыг хэрвээ та үүсгэж чадсан болвол худалдаа хөгжлийн банкнаас одоо нэг удаа таны энэ 25 мянгаыг хоёр дахин үржүүлж өгье буюу 50 мянган төгрөг болгож өгье гэдэг ийм урамшууллыг яг одоо зарлаад байгаа маа. Тэгэхээр энэ урамшуул маань 4-р сарын 12-ыг хүртэл явагдах тул та яг одоо хадгаламж бас нөхөр төлж санаж байсан бол энэ урамшууллыг бас далимдуулаад гэх юм уу те, өөрөө өөртөө бас мотивац өгөөд гэдэг шиг одоо яг одоо бас энэ онлайнаар нь юм уу эсвэл өөртөө ойр байрлах худалдаа хөгжлийн банкн дээр очиод энэ үйлчлэгийг бас аваарай гэж уриалж байна. За, яг урд өмнө бас энэ хариултаа хадгалын үйлчлэгийг идэвхжүүлсэн хүн байх юм бол бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг худалдаа хөгжлийн банкныхаас асуугаараа. Яг бас тайлбарлах гэхээр худалдаа хөгжлийн банкны teller шиг болох гээд бас цаг орох гээд шиг байна, тийм ээ. За, тэгээд ямар ч байсан маш гоё үйлчилгээ байгаа. Одоо аливаа нэг зүйлд гоё ингээ савыг бэлдээд өгнө гэдэг бол одоо хамгийн бас чухал нэг хэсэг нь байдаг. Тэгэхээр энэ хариултаа хадгалын үйлчилгээг та бүхэн 4-р сарын 12-наас өмнө аваад одоо энэ гоё үржих сард нь хамрагдаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 1819 77 гэсэн худалдаа хөгжлийн банкны лавлах утас болон за сайтаас нь дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. www.tdbm.mn гэсэн энэ хаяг байгаа. За, тэгэхээр худалдаа хөгжлийн хамт олондоо шинжлэх ухаан танин мэдэхүйг дэмжиж хамтарч ажиллаж байгаад нь маш их баярлалаа. Баярлалаа. Одоо энэ уул нь нөгөө хариултаа хадгалъя, тэгээ ингээ бутархаа мөнгө хадгалъя гэдэг байгаа шүү дээ. Тэрийг нь өмнөөс нь хийгээд өгье гэдэг. Тэрийг харах юм бол нэг бодлоо айгу буддист байдлаар мөнгө хадгалах арга баг. Яг тэгэхээр бид нар ингээд ихэвчлэн нөгөө мөнгө хадгалахдаа шунал, хүсэл гэдэг хоёр юмнаас болж мөнгө хадгалж байна тий. Тэгээ ингээд тэгэхээр дандаа хүсэл төрлөө, тэгээ шунал гарч ирлээ. Тэгэнгүүт би ингээд сардаа сарын цалингаасаа нэг тэдэн мянган төгрөгийг, тэдэн 100 мянган төгрөгийг яг тийш ингээд зориудхийн тийм. Тэгэнгүүт миний шунал яаж байгаа гэхээр тэр ирээдүйд ингээд их болох хэвээр тий. Тэгээ нэг юу авдаг чинь, шинэ гоё ноутбук авдаг чинь, утас авдаг ч юм уу тий. Тэгээ ингээд нэг юм хүсэл шунал ингээд яваад байдаг. Тэгэнгүүт хариулт гэдэг чинь болохоор ингээд миний яг тэр хүсэж шунаж байгаа юм биш шүү дээ тий. Би юм авлаа, буцаа надаа нэг юм тодорхой бутархай мөнгө ирлээ. Тэрийг хадгалчихна гэдэг чинь би амар юм руу ингээд шунж хүсээгүй хадгалж байгаа. Тэр айгу буддист байдлаар мөнгө хадгалж болж байгаа байхгүй тийм чи. За. За, тэгээд өмнөх буддагийн яриа руугаа оръё. Буддаа маань ингээд хорвоод мэндэлж байгаа, тийм үү? Ингээд төрсөн. Тэрэн дээр бас ингээд янз янзын домог гэдэг. Юу вэ гэхээр ингээд төрөхтэй айгу гоё ауратай. Нэг аура гэдэг юм гэрлэн бүрхүүлгээд нэг юм яриад байдаг шүү дээ хүмүүс. Тийм, ингээд гэрлэлт юм төрж исэн гэдэг. Тэр одоо яг хуу мэдээж гэхдээ тэгэж удаан хүлээсэн хүүхэд бол хүн болгонд л гоё гэрэлтэж байгаа харагдав. Чи ингээд Тий. Миний хүүхэд ч гэсэн гэрэлтэж байсан. Тий. Тийм чин ээжтэй хөөрхөн харагддггүй одоо үр төл гэж юу, хүүхэд гэж юу, тий. Тэгээд аав ээжтэй шүү дээ. Тэгээ ингээд тэгж тийм домог байдаг. Нөгөө бас нэг домог нь юу гэхээр ингээд буддааг төрөхөд тухайн орчмын нутаг дэвсгэр нь ингээд амар гоё цэцэгнүүд, нөгөө лотос цэцэг гэдэг шүү дээ. Тэр цэцэгнүүд ингээд дэлбэлсэн юм байна л та. Тэр нь ингээд айгу энэ хорвоод энэ самсараад те айгу чухал хүн ингээд мэндлэлээ гэдэгт ингэж бэлэгшээж тэр цэцэгнүүд хүртэл тэнцээ ингээд хүндлэл үзүүлж ингэж исэн гэдэг. Тийм, ингээд янз янзын домог байдаг байгаа. Яг түүхийн зарим баримтыг харахаар магадгүй хүндрэлтэй төрөлт байсан байж магадгүй гэсэн юм. Баримт бас байдаг юм бэлээ. Тэгээ нөгөө намайг чи их сурвалжаа хаанаас авсан гэдэг хүмүүс би шууд яасан, нөгөө англи их сурвалжууд авсан. Буддагийн тухай бүр ингээд Буддагийн амьдрал, Буддагийн origin гэдэг Оксфордоос гаргасан бүр юм монограм юунууд байгаа. Номнууд байгаа. Оо, ямар гоё. Миний их сурвалжийг асуумаар байвал тэр номыг уншаарай гэж хэлье. Тэгээд тэр номнуудыг харж хэрэгтэй. А дээрэс нь одоо зүгээр уран зохиол байдлаар Буддагийн түүхүүдийг бичсэн номнууд ч байна. Одоо Херман Хессегийн жишээ нь Сиддхартха гэдэг богинохон 150 хуудастай ном байдаг, жижигхэн. Яг буддизмын тухай орчин үеийн өнцгөр харъя гэх юм бол тэрийг л уншиж байгаа хэрэгтэй. Тэр бол уран зохиолын хэлгээр бичигдсэн учраас айгүй гоё ном байдаг байхгүй. Би тэгээ нэг 2-3 жилдээ зүгээр хаяа нэг хардیں۔ Тэр номыг. Тэгэхээр ингээд янз янзаар тэр ингээд нөгөө би ямар амьдрал туулсан, ямар өнцөг, ямар туршлага хуримтлууцаас шалтгаалаад тэр номны зарим хэсгүүд нь өөр өөрөөр харагдаад идэг юм. Одоо онцгой номнуудын нэг. Тэгэхээр тэрийг бас манай сонсогч нар сонирхох юм бол тэр номыг уншиж болно. Интернетд бол үнэгүй байдаг. 100 жилийн өмнө бичигдсэн ном. Нэг интернетээс үнэгүй татж аваа уншиж болно тэр номыг. Аха. Одоо бид нар чинь нөгөө нэг Буддаа гэхээр л одоо юу гэдгийг цэцэг дэлгэрсэн байдаг юм уу, гэрэл цацарсан гээл одоо нэг учир битүүлэг те, яагаад гэдэг асуултанд ингэж хариулагдахааргүй одоо иймэрхүү зүйлүүдийг ингэж ярьдаг. А гэхдээ эн чинь хүн л байсан, тийм үү? Хүн л байсан. Чингис хаан ч гэсэн хүн байсан. А яг энэ яг ямар учиртай юм бэ гэдгийг одоо нөгөө нэг rational аар гэдэг үү те, ингэж яг ингэж ярилцаж ойлгохын төлөө бас энэ ярилцлагыг хийж байгаа. Одоо жишээлбэл тэр цагаан сарын бас хэдний өдөр золгохгүй гэл нэг лам хүн хэлдэг. Тэгэл ямар учиртай гэмээ, яагаад гэвэл угаасаа тийм ч байд юм уу те, нэг иймэрхүү юм бүрхэг хариулт ирдэг. А тэгэхээр өнөөдрийн энэ яриаг бол нэг Буддааг дахиж шүтэх гээд байгаадаа бас биш. А энийг зүгээр ойлгох гэж те, ямар мэдээлэл үлдсэн байдгийг, ямар домог үлдсэн байдгийг тэрийг л одоо яг мэдэх гээд байгаа гэж бодоод байгаа. А би бас сая нөгөө нэг манай хүүхэд ч гэсэн гэрэлцэн гэдэг дээрээс ингээд өөрийнхөө үгэн дээрээс жоохон айчлаа л да, хүмүүсээс бас их сөрөг сэтгэл ирэх магадлалтай. А гэхдээ яг ингэж яг зүгээр юм гоё rational аар ингэж ярих гээд байгаа гэдгийг маань та бүхэн бас ойлгоорой. Шинжлэх ухаан танин мэдхүйн сувг шүү дээ гэж. Тий. Тэгээд бас яг нөгөө муулахгаагүй амар ингэж үгүйсгэхгүй тий. Тэрийг зүгээр хүлээж авах хэрэгтэй. Тэгэлгүй байх. За, ингээд Буддаа маань төрсэн, яг түрүүн хайлт дурдсан хүндрэлтэй төрөл байсан байж магадгүй. А энэ нь бол яг тийм түүхийн баримт биш, зүгээр яг зарим тэр монограм бичгүүд дээр харахаар ийм байсан байх магадлал байна л гэдэг юм ярьж байгаа байхгүй тийм. Жишээ нь Чингис хаан нүд жатгаж төрсэн гэдэг шүү дээ. Гэтэл гэдэсэнд байгаа хүүхэдийн гар атгадаг булчин ажиллахгүй байхгүй. Тэр чинь тэр булчингууд ажиллаж эхлээгүй ба. Тэгэхээр юм атгаж төрнө гэдэг чинь бас нэг юм төрөлтийн онцгой юм тохиолдол болж хувирж байгаа байхгүй тий. Тэгэхээр ийм тийм байдлаар логикоор шалгаж үзсэн байсан гэсэн. Тэгээ энэ дээр бас нэг юм Чингис хаантай бүр юм гоё нэг логик байдаг нь юу гэхээр үнэндээ 8 шарга морь байгаагүй, 9 шарга морь байсан. Яасан гэсэн чинь нэг шарга морийг Чингис өөрөө унж явж исэн байхгүй юу гэдэг. Тиймэрхүү юм логик гаргалгаануудтай адилхан ийм одоо гаргалгаануудыг судлаач нар хийдэг байсан. Энийг бол одоохондоо ингээ бүрэн батлаагүй. За, ингэж ярьдаг. Тэгээ ингээ Буддаа гэдэг хүүхэд маань төрлөө. Тэр гэр бүлд бол угаасаа Буддаа бол хайр аз жаргалыг авчирсан. А хаан хатан хоёр маань харин Буддааг ерөөсөө бүх хорвоо ертөнцийн нүгэл зовлон хэцүү бүхнээс тусгаарлаад, вакуумжуулаад, тэгээ ингээд тэр ордон руу ордог хүмүүсийг бүр ингээд хэтэрхий хөгшин оруулдаг байсан гэж. А хэтэрхий өвчтөй хүн оруулдаг. За, тэр ордон дотор хүн нас барах юм бол ерөөсөө Буддаа одоо төрсөн нэр нь Сиддхартха шүү дээ, тий. Сиддхартха Шакьямуни. Сиддхартхагаас ингээд нуучдаг тэр бүх юмыг. Тэгээ манай хүү бол ерөөсөө тэндээсээ гарч ч үзээгүй. Хорвоо ертөнцийг тэр том ордноороо л төсөөлдөг. Бүх юм нь ийм гоё гэрэлтсэн сайхан тий. Хүн тэнцээ нас бардаг, хүн тэнцээ өвдөж болдог, энийг ерөөсөө мэдэхгүй. Тэгээ ингээд насан турш хүртлээ Буддаа бүр ханиад ч хүрч үзээгүй. Өвчнөж тусаж үзээгүй. Тэгээ өөрт нь үйлчилдэг, зарц, өөрт нь ингээд ордонд нь байдаг хүмүүс нь бүгд ингээд залуухан гоё хүмүүс. Нүдэн дээр нь өгшөрж байгаа хүмүүс нь аав ээж нь л байсан баг. Ийм орчинд өссөн. Нэг гэсэндээ ерөөсөө л одоо бөмбөрүүлсэн байгаа байхгүй манай хүн л те. Тэр ордон дотор худгийн мэлхий гэдэг шиг нөгөө ордны л яг хүн болгол бак. Тийм, ордноос өөр ертөнц байдаг гэдгийг мэдэхгүй хүүхэд өссөн байгаа юм чинь Буддаа. Сиддхартха маань. За, ингэж яагаад ингэж өссөөд манай Сиддхартха 18 хүрлээ. Нас биед хүрсэн хаан нь хажуугийн юунаасаа тосгодуудаас одоо гүнжүүдийг цуглуулад, тэгээ нөгөө гүнжүүдийг цуглуулна гэдэг чинь яаж байгаа штэ. А мань нөхөрт нөгөө нэг эхнэр олж өгөх гээд. Хатан тий, монголоор юу гэж хэлдэг вүлээ? Хатан Гүнж юм гэж. Эхнэр барьж өгөх нь цаашаа тий. Эхнэр Аваал монголоор гэргээ. их гоё хэлээд байдаг шүү дээ. Яа, сүүлнэ гэдэг л нэг их гоё үг гэдэг юм да. За, уучлаарай, марчлаа манайхан. Тэгээ ингээд эхнэртэй болох гээд Сүй тавих. гүнжүү танилцуулаад сүү тавиулах гээд. За, тэр ингээд дөрвөн гүнж авчирсан гэдэг. Тэгээ тэр дундаас Ясудара гээд эмэгтэй бол манай хүнд айгүй таалагдсан. Энэ нь болохоор Колиа гээд хажууханд нь байдаг овог аймгийн тий ийм гүнж байсан ба. За, ингээд энэ хоёр хоорондоо нийлээд эхнэр нөхөр болоод, за, энэ үед энэ бол ингээд энэ буддагийн түүхийн нэг перспектив шүү манайхан. Энэ түүхээр нь юу гэдэг вэ гэхээр энэ үед хаан алдаа гаргасан гэдэг байна. Яагаад тэгэхээр юутай болчлоо. Эхнэртэй боллоо тий. Тэгээ ингээ хаан ширээг ерөөсөн ингэж өв залгамж суух нь тодорхой боллоо гэх. За, бүр баталгаажуулсан юм нь юу болсон гэхээр Будд Сиддхарта маань хүүтэй болсон. Рахула гэдэг хүүтэй болсон байна. Өө за. За, Рахула гэдэг нь өөрөө ийм амьдрал тогтох гэсэн утгатай юм уу да монголоор тий. Би бас буруу орчуулж яж магадгүй шүү. Яг гоё нөгөө нэг энэ хэлийг мэддэг хүмүүс нь засаад гоё comment бичээд өгөөрэй. Тэгээ энэ нь өөрөө бас буддаа ингээд өөрөө энэ материаллаг энэ амьдрал байгаа шүү дээ. Самсараад юм үлдээсэн нэг зүйл нь Рахула хүүхэд нь гэдгийг илэрхийлж байгаа гэсэн юм домог зүүн тайлбар байт юм билээ. Тэгэхээр юм хүүтэй болсон. За, тэгээ хаан тэнцээ яасан гэхээр ерөөсө буддааг батаранд нь хийжлээ гэж бодож байгаа байхгүй тий. Ерөөсө манай хүн юу болох нь тодорхой. Хаан болох нь тодорхой болчлоо. За, тэгээд буддаа нөгөө нэг насаараа л ингээ гуйдаг байсан юм. Тэр ордноос гарч үзье л та би. Тэгээд тэрийг нэг удаа зөвшөөрөөд, чи ингээ ордноосоо гар, ямар том эзэнт гүрэнтэй гэдгээ олж мэд тий. Тэгээ ингээ ордноос гарсан буддаа. За, тэгээд тэнцээ буддаа нөгөө алдарт дөрвөн өөрийнх нь амьдралын нөгөө дөрвөн ийм одоо facing нүүр тулж байгаа тий, дөрвөн ийм хэцүү зүйл Дөрвөн нүүр тулж учрал. байгаа. Яг тийм, дөрвөн учрал. Гурав нь хэцүү л тий. Нэг нь бол юм онцгой зүйл байсан. За, мэдээж эхнийх нь юу гэсэн бэхэр манай буддаа ингээл гадуур гудамд ингээл явж исэн чинь айгүй хүнд өвдсөн хөгшин хүмүүс харсан баг. Би ингээ хүн хөгширд юм байна гэдгийг мэдсэн. Тэгээ ингээ шоконд орно шүү дээ. Тэр чинь тийм юм мэддэггүй байсан хүүхэд чинь гайхаад. За, ингээ явж исэн өөртөө нь адилхан бараг ингээд үеийн хүн нас орцсон тэнцээ. Эсвэл ингээ өвдсөн. Тэгээ чинээс юу харж ийн хөө, би чи өвдөж болт юм биш гэдгийг харсан. Хүн чинь хөгширд юм байна. Хүн чинь өвдд юм байна. За, төгсгөлд нь юу харсан гэхээр үхэл харсан. Хүн чинь үхд юм байна. Тэгээ ингээ ордноос нь гадаа байгаа бүх хүмүүс ерөөсөө энэ гурван зүйлд л зовж шаналж амьдардаг тий. Энэ гурван зүйлд л байнга тохиолддог ус. Өвддөг, хөгширдөг, үхдэг ерөөсөө. Эн чинь ерөөсөө энэ бүх зовлон юм биш. Эн чинь зовлон юм биш тий. Suffering юм биш тий. Тэгэж ингэж хараад. Тэгээ ингээд агуу сэтгэлээр унтсан, нэлээд хүнд болцсон нөхөр тий. Хямран штэ чи хүн амар хямарсан ба. Ордон руугаа буцаа явж исэн чинь тэнд нэг зүгээр нэг юм орхимж хайцсан. Саманаа уухгүй нэг орхимж хайчин нэг юм хөгшин агуу буурал толгойтой, үс сахлан ингээд цагаарцсан нөхөр голын эрэг дагаад нэг жижигхэн нэг юм ган жижигхэн аяганд хоол идээд явж яхад нь таарлцсан ба. Ингээ хараад харсан чинь нөгөө хүн ингээ шууд харагдангуутаа л айгүй энгийн те, нэг юм үнэтэй ч юм өмсөөгүй, ихч хоол идээгүй, тэгснэ нэг гол дагаа суудсан. Тэгээ ингээд айгүй ийм жаргалтай, одоо их тайван харагдсан байна л да манай Сиддхарта. Тэгээ Сиддхарта тэр нөхөртөө очисон чинь тэр нөхөр юм даянчилж амьдардаг, бясалгал хийж амьдардаг. Яагаад тэгж байгаа хэрэг ерөөсөө юм материаллаг ертөнцийн энэ материаллаг шунал хүслээс татгалцсан тий. Тэгээ ийм амьдрал нь бол өөрийг нь ийм илүү ийм одоо тайван амьдрал, гоё тайван зөв амьдрал руу ингэж аваачиж байгаа гэж. Тэр нь буддаад айгу хүчтэй, Сиддхартад маань айгу хүчтэй сэтгэл төрүүлэхгүй. Тэгээ бодож эхэлсэн байна. Нөгөө нөхөр чи ордон руугаа буцаад очихдоо ерөөсөө маш том даалгавар тэгээд очиж байгаа. Яг одоо нөгөө энэ даалгавар гэж яагаад хэлж байгаа гэхээр ерөөсөө бүх шашны хүмүүс шашингаа бий болгохдоо ямар нэгэн байдлаар даалгавар тийчдэг тийм чи. За, тэр даалгавар нь ерөөсөө л би хүн төрлөختөнг энэ зовлон шаналлаас нь яаж гаргах вэ гэж бодсон. Тэр нь өөрөө буцаагаад бодож байгаа тэр шүн буддаа өөрөө юуг ойлгосон бэхээр би хүн төрлөختөнг зовлон шаналлаас нь гаргана гэдэг чинь би өөрөө өөрийгөө эхлээд шаналлаас гаргах хэрэгтэй юм байна. Би өөрөө энэ шаналл гэж юу вэ гэдгийг ойлгох юм байна. Шаналлаас гарах замуудыг мэдэх ёстой юм байна. За, тэгэж гарч яваад браманууд одоо нөгөө тухайн шүн нь манай буддаа ордноо орхиж явсан нууцаар. Тэгээ орхиж яваад нөгөө гоё үнэтэй хувцас те, бүх юм хаяад зүгээр нэг юм орхимч нүмер. Нөгөө энэ юу хэлж байгаа вэ гэхээр нөгөө материаллык шунал хүслээсээ тэгж татгалзаж байна те. Нэг гэсэндээ би ийм үнэтэй тансаг гоё хувцас өмсөх хэрэггүй. Миний хувцас намайг дулаахан байлгаад миний одоо ингээ биеийг халахалж байвал болох юм байна. Тийм хувцас өмс, одоо тийм байдлаар орхимжоо өнгөрсөн. За, тэгээд үсээ тайрсан. Өөрөө ийм урт үстэй, их гоё үстэй байсан. Тэгээд тэр амар гоё үсээ тайрсан. Өөрөө бас дахиад надаас гарч байгаа энэ гоё энэ юу байх хэсгүй, материалыг юм байх хэсгүй. Би энэс татгалзана. Тэрнээс татгалзаад, за, тэгээд одоо нөгөө гэгэрлийг хайж штэ, тэ, зөв амьдралд очих замыг хайгаад, тэгээ ингээд эхлээд бясалгал хийдэг, даяанчилдаг хүмүүсийг дагаж яваад тэднээсээ хэрхэн бясалгал хийх үү, хэрхэн даяанчлах уу гэдгийг сурж байгаа. За, тэгэхдээ давхар мөн одоо ингээд тансаг хоол идэх албагүй, тий, би өдөрт нэг юм уу хоёр идэхэд л болдог. За, тэр нь бүр ингээд амар үнэтэй тансаг юм байх албагүй. За, бүр болж өгвөл амьтны амьд таслаагүй байвал болж байна гэх мэт. Тэгээ энэ амьдралын хэмнэлүүдийг сурсан. За, ингэж явж байгаа самана хүмүүс дээр очиж жинхэнэ одоо ууланд сууж бясалгана гэдэг штэ. Самананууд маань бол тэгдэг. Ууланд суугаал бясалгаал, тэгээ гэгэрэл рүү хүрэх гээд байж идэг ийм хүмүүс ихгүй. Тийшээ очиж сурсан. Тэгээд 6 жил бясалгасан гэж. За, ингэхдээ Будда юм идээгүй те, хоол идэхээ болж эхэлсэн. Өдөрт ерөөсөө нэг юм жижигхэн усал уудаг. Тэгээ нэг юм одоо ургамлын үүр ч юм уу, нэг юм те, жижигхэн мэдээлэл болдог. Ийм байдлаар бясалгаж эхэлсэн. Энэ бол ерөөсөө маш юм extreme нөхцөл рүү орж штэ тий, бясалгалын. Маш extreme нөхцөл рүү ороод би гэгэрэл рүү хүрэх юм байна. Тэгсэн манай хүн чинь өөрөө их ухаантай хүн байгаа байхгүй юу? Юуг анзаарсан гэхээр би ерөөсөө бүр ингээд өөрийнхөө биеийн, одоо миний биеийн хэрэгцээ байгаа штэ. Би ядаж юм жоохон ч гэсэн энерги нөхөх юм хоол идэхгүй бол миний толгой самуурж байна тий. Ингээд зөв сэтгэж чадхаа болж байна. Тий, амиа зогоох тийм юмуд хэрэгтэй юм байна, нөгөө талхны дөөл гэдэг шүү дээ. Нэг юм ядаж нэг талхаж хэрэгтэй. Тийм юм хэрэгтэй юм байна гэдгийг анзаарч эхэлсэн байгаа байхгүй. Тэгээд энэ 6 жилийн хугацаанд энийг анзаарч эхэлсэн. А мөн өөр дээр нь хүмүүс өөрийг нь шалгаж ирж байгаа. Зориуд ингээл хоол өндөртүүлдэг те, муухай өлсөж өгөх гэж байгаа шүү дээ тэр чинь өөрхийн амьд. Эсвэл ингээл нүдэн дээр нь хүмүүс одоо ингээд хурцл үлддэг. Гой хүүхэн ирэл тэ үтдэг өөрийг нь. Тэр бүгдийг бол төвчж чадсан. Гэтэ энэ бүгдийг би төвчөд бясалгаж чинь би ингээд тэ дээд одоо самана бясалгалаа хийж байна. Гэгэрэл рүү очих гоо тий. Гэгэрсэн нэг юм болох гоо. Гэх юм да. Өөрөө бол юу гэж бодож байгаа гэхээр зөв амьдрал руу очих гээд байгаа шүү дээ тий. Тэр энэ бүх юмыг огоороо. Тэгсэн нөгөө тархи толгоон тэмчээд хит их одоо үлснөөс болоод тэр чинь ингээд зөв ажиллаж чадхаа болж байгаа байхгүй. Бид нар хүртэл нэг юм 24 цаг хоолгүй явчихад яадаг вүлээ тий. Толгой тархи тэнцээ бүр ингээд манарч эхэлдэг шүү дээ хүн чинь бүр. Ийм байдал руу орсон. За, ингээд Будда маань самана нарыг орхиж яваад тэгсэн самана нар маань Будда манай Сиддхартад айгуу дургүй хандсан. Ерөөсөө уул нь ингээд Сиддхартад айгуу их юм найдвар тавьсан байсан юм. Энэ л тий, энэ залуул тийшээ бидрийг дагуулах юм гэсэн. Нөгөөх нь энэ бас буруу байна. Энэ болохгүй байна гэдэг. Яагаад гэж асуусан чинь гэгээ одоо энэ зам руу, зөв зам руу явхад бид нар хит нэг талыг барьж болохгүй юм байна. Буюу extreme нэг талыг хийж болохгүй юм байна. Хит хүн алаад ингээд тулгаад зэлгийн хийгээ яваад ич болохгүй. Аа, дээрэс нь хит бүр ингээ хоол идэхгүй ингээ те, бүр ингээ хит яг энэ эсрэг extreme руу очиж болохгүй юм байна. Зөв зам юу юм бэ гэхээр магадгүй бид нар энэ яг алтан дундаж гэж хэлдэг штэ юмд те. Голчийг бариад явж явах ёстой юм байна гэсэн зарчмыг өөртөө суулгаад, тэгээ ингээд өдөрт яг өөртөө болсон хэмжээндээ л хоол иддэг тий, туслах хүн ингээ хүнээс өөрт нь юм хэрэгтэй болох юм бол хүнээс юм гуйдаг, яг ингээ юм энгийн байдал. Гэтэ тэрийг хэтрүүлэхгүй. Одоо жишээ нь хэтрүүлнэ гэдэг нь юу гэхээр өөртөө ямар ч шаардлагагүй хувцас авахгүй ч юм уу тий. Шаардлагатай хувцсууд нь байж хахад л болж идэг ч юм уу тийм. За, цадсан бол нэмж идэхгүй гэдэг ч юм уу тий. За, ингээд өөрийнх нь оромж нь өөрт нь болж ивэл болоо. Бүр ингээл амар том орд харш тий, ямар ч шаардлагагүй өөрт нь тэр зүйлүүдийг би хийх хэрэггүй юм гэсэн ийм байдлаар явж байгаа. Түүнээс биш бүр ингээл хаяал гэрд суугаал те, нэг юм лаглаг хүмүүс байдаг штэ, нэг юм тэр нөгөөс нь хэдэн жилийн өмнө нөгөө нэг лам байсан штэ, нэг газар очиод хэдэн жил бясалгалаа ч гэх шиг те, нэг сонин сонин юм яриад тийм extreme руу очихгүй байхгүй. Тэгж яваагүй, яг ингээд түүхийг харах юм бол. Тэгээ тэгснэ нөгөө лам нь тэгж бясалгаснаа нэг юм үн чулууны дэлгүүр нээж мэйчдэг те. Нэг extreme ээс нөгөө extreme рүү явж байгаа байхгүй юу? Тэр бол Будда маань бол тэгээгүй. За, энэгээр тэр ламыг би шоолоогүй шүү. Зүгээр л нөгөө нэг жишээ аваад ярьчлаа. За, ингээд extreme руу орж болохгүй мэн гэд. За, ингээд суралцаад явж байгаа алтан дунджийг барь. Тэгэж явж исэн чинь Буддагийн одоо ингээ манай Будда маань 30 гарцсан явж байгаа. Амар гоё ийм агуу гоё мод харагдаж байна гинэ. Агуу гоё ийм өргөн одоо тий мөчөртөө салаата агуу гоё мод. За, өнөөдөр бол тэр модыг бод мод гэж нэрлэдэг. Тэр модны доор очиод бясалгасан Будда. За, ингээд 7 7 хоног бясалгасан буюу 49 хоног бясалгаад энэ хүн маань жинхэнэ утгаараа энэ одоо самсарагаас гарсан. Самсарагаас гарах буюу үхэх, төрөх, дахин төрхийн энэ амьдралын хүрднээс гараад дахин төрөхгүй болж байгаа тий. Тэгээд нөгөө хүн болгоны энэ шундаг шунлаас бас гараа явчихж байгаа. А хүсэл шунлыг яаж хүсэл шунал бол зовлонгийн үндэс юм байна. Тэгээ энэ үндэс, энэ одоо нөгөө хоёул өмнөх дугаар дээр ярьсан шүү дээ. Дөрвөн дукка байгаа тий. Зовх нь үнэн, шаналх нь үнэн. Гэтэ энэ хүнээс болж байгаа учраас энэс гэтлэх нь үнэн гэдэг. За, энэ дөрөв үнэн юм байна. Төгсгөлд нь энэ дөрвөөс гэтлэх 8 зам буюу одоо eightfold path гэж байгаа тий. Гэгээрэл хүрэх 8 зам гэдэг. Энэ нэг энэндээ хүрсэн байна. Ингээд Будда маань гэгээрэл хүрээд одоо гэгээрсэн нэгэн болоод буюу жинхэнэ утгаараа Будда болж байгаа. За, энэ Будда гэдэг маань өөрөө бурхан биш үү? Нөгөө нэг энэ ертөнцийг бүтээдэг, бүхнийг чадагч бурхан биш. Будда гэдэг бол өөрөө гэгээрсэн хүн тий. Энэ одоо chosen one, матрицын хэллэгээр бол chosen one. Энэ хүн бол энэ хүсэл шунлыг, зовхон үнэн, зовлонг ойлгоцсон, зовлонгоос яаж гарахаа мэдсэн. Тэгээд илүү дутуу хүсэл шунал байдгүй. Тэгээд тэнд байгаа нэг Имланд 200 руу явж мавдаг юм зарим төрлийн хүмүүс байдаг тий. Тийм биш болцсон тий. Ерөөсөө өөртөө байгаа бүх юмдаа л сэтгэл хангалуун байна гэдэг юм гоё үг гэдэг шүү дээ. Тийм болцсон хүн байх. Тэгээд хамгийн гол нь юу вэ гэхээр хүн бол ерөөсөө л нэг бол өнгөрсөнд амьдраад идэг. Би өнгөрсөн тэгчихгүй яв, ингэчихгүй яв. За, би бол амар тэгдэг төрлийн хүн. Бүр ингээ хар багасаа дандаа ингэж өнгөрсөн рүү ингэж тарих толгой явдаг. Ядж л нөгөө ингэж ой санамж тэгж ажилдаг. Ерөөсөө өдөр хоногтоо толгойн дотор орж ирдэг. Тийм хүн. Тэгсэн нөгөө талаар өөр хүн, бусад хүмүүс яаж зовдөг гэхээр би нэг ирээдүйд нэг тэгчих юмсан тий. Би нэг тэдэн сая төгрөг, тэдэн доллар, тэдэн 100 сая төгрөг хадгалах юмсан, ингэх юмсан. Ирээдүйрүү санаа зовооддаг. Нөгөө өөрт нь байхгүй ирээдүйрүү санаа зовдөг. Нэг гэсэн өөрт нь байхгүй буюу яг одоо өөрт нь ирээгүй байгаа ирээдүй байхгүй. А өнгөрсөн болохоор нэгэнд болцсон тэрийг би өөрчилж чадахгүй, гэтэл тэр нь ингээл шаналал, ингээл санаа зовоод идэх. Би бол бүр ингээд маш их тэгдэг. Одоо ч гэсэн ингээл тэ сарын өмнө ингээл Монголд явж байхдаа жоохон ингээд онцгой болцсон. Угаасаа хүний сэтгэл санаа ч гэсэн янз янзаар л хувирдаг байсан бай. Тийм болцсон байхдаа ингээд алдаа гаргацсан. Тэрийгэ бодоол хүн шаналал яваалаа байхгүй. Тин чи хүн ингээд тэгчдэг. Энэ хоёрд ерөөсөө хүн ингээд ороогдоод шаналаад байт юм. Тэнгүүд Будда болох буюу гэгэрсэн хүн маань юу хэлж байгаа гэхээр ерөөсөө л энэ хоёрт амьдрдаг буюу өнгөрсөн эсвэл ирээдүйд амьдрдаг, харин яг одоод амьдрдаг хүн болчихж байгаа байхгүй. Яг одоог би таашааж, яг одоод би амьдарч эхлэхээр илүү сэтгэл ханамжтай, илүү ингээд тайван, илүү буддаа амьдралаар амьдарч эхэлж байгаа байхгүй. Тийм хүнийг л ингээд буддаа гэдэг. Түүнээс нөө ид шидтэй хүн биш. За, буддагийн хувьд бол ингээд яг түүхийг харах юм бол айхтар ид шидтэй түүхүүд байдгүй шүү дээ. Харин ч нэг юм тэ лаг юм бодиттой тий сургаалууд хэлдэг. Тийм бодиттой одоо юм ойлгож болохоор. Тийм учраас буддизм бол өөрөө маш атеист шашин байхгүй. Ерөөсөө ямар нэгэн агуу тэр тэ ертөнцийг бүтээсэн нэг юм оршихур өгдөг. Жишээ нь өвчтөн хүмүүсийг эмчлээгүй. Тийм. Мухаммед гэдэг хүн бол одоо манай Григорийн тооллын 500 оны үед амьдарч исэн. Тэгээд 40 хүрээд, энэ бол өөрөө өнчин хүн байсан. Тэгээд Меккад амьдарч байгаад тухайн 40 хүрэхэд нь Габриэл гэдэг сахиусан тэнгэр бууж ирээд анхны одоо илчлэлийг өөрт өгөөд тэгээд ингээд исламын шашин үүссэн. За, тэгэхдээ Мухаммед бол ингээд би Габриэлтэй харьцсан буюу ингээд тэ сахиусан тэнгэрээр дамжуулж би Аллахтай харьцаж байна гэж байгаа. Аллах гэдэг энэ ертөнцийн эзэн, тийм монотеист бурхантай тий. Христийн шашныг Christianity г харах юм бол Есүс Христ 30 наснда бурхантай ярьж эхэлсэн. Бурхан өөртөө нь холбогдсон. За, тэгээд одоо Назаретийн Есүс гэдэг шүү дээ. Тэгээ ингээд бурханы сургаалыг тараасан. Гэтэ юугаар алдартайсан хит чид үзүүлдэг те. Усыг вино болгож молгодог те. Надад бол айгүй хэрэгтэй хүн байгаа байхгүй юу? Усыг вино болгож айгүй хэрэгтэй хүн байгаа те. Винонд дуртай хүнд чинь. Тийм юм ич хидүүд үзүүлдэг. Тэгээд бурхны илчлэлийг авчираад хүн төрөлхтөнд хайр инэрлийг авчирсан чинь Ромод аваачаад яасан? Цовдлаа хийцэн. А Мухаммед дээр ч гэсэн төстэй түүх байгаа. Мухаммед Меккад шударга ёсыг нэхэж очсон. Гэтэл Меккагийнхан Манай Мухаммедыг шүүхэд дуудаад ерөөсө цаазаараа унгаа алдсан юм шиг байна. Тэгэнгүүт нь Мединаар одоогийн хижра руу 622 он нүгээд энэ бол ерөөсөө энэ одоо Кораны эхлэл гэж түүхчид үздэг ийм байгаа. Манай Буддтай болохоор харин 40 хүрэхээс өмнөх нь гэгэрэл түрээд тэгээд өөрийнх нь сургаалыг тарааж явж эхэлсэн. Энэгээр би Буддаа исламаас илүү эсвэл ислам нь Буддагаас илүү гэж байгаа биш зүгээр. Энэ бол түүхүүд ингэж өрнөсөн байна гэдэг юм харьцангуй харьцуулалт байна тий. Тэр нь гэхдээ сайн муу дээр доор гэдэг харьцуулалт биш байхгүй юм ялгаанууд энэ чинь харагдаж байгаа юм. Тий, зүгээр л тийм байсан гэж. Тий, Буддаа маань ингэж сургаал түгээж эхэлсэн. Мэдээж энэ сургаал нь маш одоо ингээд хүчтэй байсан учраас маш олон дагагч нартай болсон сангианууд буюу өнөөдөр бид нар ламнар гэж хэлдэг те. Тэгээ энэ ламнар маань өөрөө Буддаа ямар нэг юм юу тавьж байгаа, хязгаар тавьж байгаа. Заавал эрэгтэй бай гэдэг ч юм уу те. Заавал эмэгтэй бай, заавал баян бай, заавал ядуу бай, заавал очиж орхимч нүмер гэдэг ийм юм тавьж байгаагүй. Зүгээр л миний сургаалыг сонсоод миний амьдралын хэмнэлээр амьдарч болно. Хамгийн гол нь бид нар дунджийг барих ёстой тий. Хит шундал руугаа орж болохгүй, хит бас ингээ хоосон руу орж болохгүй ийм юм тавьдаг гэсэн. За энэ дээр миний нэг айгүй дуртай түүх үйтэй Буддагийн. Тэр нь болохоор алуурчин Ангулимала Буддагийн юу болсон гэдэг багхгүй. Дагагч болсон гэдэг. За Ангулимала гэдэг нь болохоор уул нь бол ийм merchant буюу худалдаачин хүн байсан. Тэгээ их ухаалаг хүн байсан. Тэгээ ер нь ийм эндрэнгүй зөөлөн хүн байгаад тэгээд ер нь би ингээд гэгэрэлд яаж хүрэх үү гэж их санаан зовдөг, боддог хүн байсан баг. Тэгээ манай хүн тийшээ гэгэрэлд хүрэхдээ нэг ийм ламтаа очиод гэсэн. Нөгөө лам нь лөвөр чинь таарчихгүй. Ангуламаг юу гэж тархийг угаасан бэхээр ерөөсөө чи мянган хүн цааш нь харуул. Мянган хүн цааш нь харуулад хурууг нь хадгалаад ингээд мянган хүнээ алчих юм бол чи гэгэрэл рүү маш хурдан хүрж болно гэж байгаа байхгүй. Энэ нөгөө нэг гэгэрэл рүү нөгөө самана нарын ингээл залбираал хитрхи сайн зүйлийг хийдэг яг экстрим нөгөөц алж тал тий хэрцгий. Тэгээ манай хүн Ангулимала маань 998 хүн алдсан тий. Бүр ингээ алдартай бүр юм зартаа алуурчин бүр ингээд араатан байгаа байхгүй тэнцээ бүр хүмүүс зугтдаг энэ үнээс. Тэгээ яг ингээ хоёр ам үлдсэн. Хоёр ам үлдэнгүүт манай хүн нэг сумаар хоёр тулаа будах гад юу төлөвлөсөн гэхээр жирэмсэн хүн орооч гэж утсан баг. Тэгээд жирэмсэн хүн орооч гэд төлөвлөсөн бүр. Тэрийг нь манай Сидхартаа олж мэдээд тэгээ нэг Ангулама чинь нөгөө жирэмсэн эмэгтэйгээ хороох гээд явж байгаа гингүүд Сидхартаа замын дундаас нь гарч урд нь алхаад байна гинэ. Ангулимал Сидхартаг харчаал гүүгэл ингээл гүцчих гээл те. Хам хурдаараа гүүгэл гэсэн буддаа Сидхартаа мань ингээл 50 алхаал байхгүй айж үтэй. Ягаад ч гүцэхгүй. Нөгөө Сидхартаг гүцчихвэл цаана нөгөө хүүхэн байгаад идэг. Ягаад ч гүцэж чаддгүй. Тэгээ сүүл рүүгээ уур нүрээд би ер нь энэ нөхрийг нухаад тэгээд дараагийн нөхрийг нухъя. Тэгээ бүр ингээ гүгээд гүцэдэг. Тэгээд Ангулимала бүр бууж өгөөд ингээд буддагаас асуусан байна. Чи ер нь хөөе зогсож болох уу те. Бүртэй ингээд аргаа орц чи зогсож болох уу гэсэн чинь манай Сидхарта юу гэж хариулсан гэхээр Ангулимала би зогссон харин чи л зогсохгүй байх гэж хариулсан. За тэргээр юу хэлж байгаа вэ гэхээр ингээд би бол ингээд ямар нэгэн амьдралдаа тодорхой юмнуудыг хийгээд зогсцсон. Тэ тэгээд өөр ингээд амьдралын юмл руу орсон. Чи ягаад ингэж болохгүй гэж нэгсэндөө тэр хүнд хоёр дахь боломжийг олгож байгаа байхгүй. Энэ нь Ангулималад маш хүчтэй тусаад ерөөсө тэр өдөр энэ аллага зогсоогоод энэ хүн буддагийн дагагч болсон. Тэгээд бас адилхан гэгэрэл төрж чадсан хүмүүс юм. Энэ нь ингээд надаа нэг гоё юм юу санагддаг вэ гэхээр ингээд хүн өөрчлөгдөж болно гэдгийг буддизм агуулсан харуулсан байгаа юм тий. Бас хүнийг хитрхийн өнгөрснөөр нь дүгнж болохгүй тий. Хүнийг үргэлж өнгөрснөөр нь дүгнэх юм бол Ангулимала хизэж буддагийн дагагч болоод гэгэрэл төрж чадахгүй байсан гэдгийг харуулж байгаа байхгүй. Тэгэхээр их гоё түүх санагддаг надад. Хоёул хамтран ажиллагчаа ярьчаад нэвтрүүлгийн төгсгөл хэсэг За тэгээ. Тий. Би буддаг бол яг үнэнхээр одоо чин сэтгэлээсээ биширч байна өө ер нь тий. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ирээдүг өнгөлн Skytel high speed хамтран ажиллаж байна. Тэгэхээр high speed интернетийн хувьсгал одоо зурагтнаас салахгүй 100 хоног гэдэг урамшууллаа зарласан байна. Та 50% хөнгөлөлтөө одоо үн буюу 20 мянган төгрөгөөр өндөр хурдны 100 мегабайт хурдтай high bundle одоо үйлчилгээний шинэ хэрэглэгч болоод 3 сарын турш Холливуудын бүх шинэ киног 100% үн төлбөргүй хязгааргүй үзэх. юм боломжийг та бүхэнд олгож байна. За, мөн high speed, high bundle үйлчилгээний шинэ хэрэглэгчдээс Dyson брендийн шал цэвэрлэгчтэй тоос сорогч болон агаар цэвэршүүлэгч гэх хос бэлгийн 3 эзнийг тодруулна. За, хамгийн хямдар, хамгийн хурдан өрхийн интернетийг та бүхэндээ санал болгож байгаа юм. High speed айл бүрт интернетийн хувьсгалыг авчирна. За, дэлгэрэнгүй мэдээллийг 76 76 90 тэг гэсэн дугаараас та бүхэн л авлаарай. За, баярлалаа. Шинжлэх ухааны танин мэдэхүйг дэмжиж байгаа хамт олондоо. За, баярлалаа. За, ингээд буддаа маань Ангулимала гэдэг юм дагагчтай бас. Тэгээд иймэрхүү түүхүүд юу Ангулималагийн түүх жишээ нь юу харуулж байгаа гэхээр хүн өөрчлөгдөж болно. Хүнийг өнгөрснөөр нь дүгнж болохгүй, тий. Хүнд өөрт нь тэнцээ өөрчлөгдөх одоо зориг, хүсэл хоёр байвал хүн тэнцээ өөрчлөгдөж чадчих байгаа байхгүй. Тэгээ энэ надад бас нэг гоё таалагдсан юм, яагаад вэ гэхээр хүн ямар нэгэн байдлаар нэг юмн дээрээ гацаж болохгүй гэж боддог би зүгээр хувьдаа. Ямар нэгэн байдлаар одоо өөрчлөгдөөд, тэ, шинчлэгдээд, өөрийнх нь бодол тэнцээ хувьсаад, өөрчлөгдөж, шинчлэгдээ явчих хэрэгтэй. Энэ бол нэг бодлын ингээд шинжлэх ухаан ингэж хөгждөг шүү дээ, тий. Шинжлэх ухаан алдаа гаргадаг, тэрийгэ засдаг, тэгээ дахиад шинчилдэг өөрөө. Нэг талаар энийг зүгээр ингэж хэлбэрийн нь хувьд адилхан юм байна гэж харж байна. Түүнээс биш энэ хоёр хоорондоо хамаатай гэсэн үг бол биш. Хэлбэрийн хувьд юм төстэй. Тэгэхээр энэ нь бол надад чухал санагдаад тийм. Тэгээ нөгөө нэг чи хизээ ийм болцсон гэдэг үг байдаг шүү дээ. Хүмүүс нэг хамгийн гоё үг шүү дээ. Тэ. Тийм, тэр ингээд тийм үг сонсоод эхлээ би онцгойр боддог гэсэн хэвгүй. Нэгсэн даа би өөрчлөгдөн шүү дээ гэдэг. А одоо болохоор тэр чинь намайг өөрчлөгдөж байгааг хэлж байгаа үг байхгүй. Тэгэхээр би тодорхой өөрчлөгдөж байгаа гэдгийг тэгж мэдэж. Ийм үг сонсч байвал баярлж явах хэрэгтэй. Тийм. Хүн ер нь тийм гацаж болохгүй гэж боддог л та. Тэгэхээр яг Ангулималагийн түүх бас яг тэрийг харуулж, нэг юмн дээр, алуурчин дээр гацчихсан бол тэр хүн баларх байсан юм байна. Хичнээн юм бэ, одоо юм болчихсон ч хүнд өөрт нь хүсэл байх юм бол хүн тийм ч өөрчлөгдөж чаддаг байхгүй. Энэ түүхүүд нь их гоё байдаг. За, тэгэд мэдээж буддагийн тухай бол айгүй олон түүх байгаа, тийм. Бас нэг юм жоохон би бас яг цаад гүн утгын сайн ойлгодгүй ч гэсэн жоохон юм хүнд түүх нь юу гэд санагддаг гэхээр хүүхдээ төрхийн хүндрэлээр алдсан эмэгтэй буддаа дээр очиод би ингээд айгүй хэцүү байна, яах вэ, те гэсэн чи буддаа чи айлууд руу ороод юм цэцгийн үр цуглуулад ирээ. Гэхдээ тэр айлд чинь нэг ч үхэл тохиогоогүй байх ёстой шүү. Тэгээ 3 хоног нөгөө эмэгтэй нь яваад ирэхдээ нэг ч цэцгийн үр авчираагүй ирдэг. Тэр нь нөгөө санаа нь юу вэ гэхээр ингээд үхэл үзээгүй айл, үхэл үзээгүй юм хүн гэж байдгүй. Тийм болохоор энэ бол амьдралын, тэ, нэг юм жам юм а гэдгийг ингэж харуулж байгаа гэсэн юм санаа. Гэхдээ надад бол энэ бол айгүй хүндэл санагддаг л да. Надад бол үхэл бол маш хүнд санагддаг юмнуудын нэг. Хүн үхэл бол ингээд одоо айл болгон тохиолддог юм байна гэдгийг ингээ харуулсан юм янз янзын сургаалууд байдаг. Тэгээ түүхэдийн бол манай сонсогч нар дахиад, тэ, сонирхоод интернетээс, киноноос бүр янз янзын байдлаар унших боломжтой. Одоо ч нөгөө их хүлгэн, баг хүлгэн, ганжуур, данжуур эдгээр бүгдийг монгол хэлээр орчуулад гаргацсан. Энэ бол өөрөө айгүй гоё түүхийн шашны үлгэрүүд гэхгүй. Тэрийг гоё уншиж болно, тэ. Ялангуяа ганжуур, данжуурыг уншиж болно. Айгүй сонирхолтой юмнууд байдаг, тэр чи уншиж болно. За, одоо бүр нэвтрүүлгийн төгсгөлд юу хэлэх гэж байгаа гэхээр хүмүүс ингээд сүүлийн үед буддизм ба квант физик гэдэг хольж ярьдаг, энэ хоёр зүйлийг шинжлэх ухааныг шашинтай хольж ярьдаг. За, мэдээж холилддог хэсгүүд байна. Жишээ нь христийн шашныхан бурхан бол ертөнцийг бүтээсэн гэнгүүт манай шинжлэх ухааны их тесрэлт гэж ярьдаг. Тэгээ иймэрхүү зүйлүүд байдаг. Тэгсэн зарим хүмүүс яаж хольдог вэ гэхээр буддизмын хоосон чанар гэдэг зүйл маань өөрөө квант физикийн ажиглалт гэдэг зүйлтэй адилхан байна гэж яриад байдаг. Гэтэ ийм юм байхгүй. Буддизмын хоосон чанар гэдэг чинь ерөөсөө юу ч мөнх бус гэдгийг хэлж байгаа. Бас ямар нэгэн зүйлийг тодорхойлоход нэг зүйл цор ганцаар хангалтгүй гэдгийг хэлж байгаа байхгүй. Бэлгүүн гэдэг хүнийг тодорхойлоход дор хаяж өндөр жин, тэ, мэргэжил, хил, бус энэ бүх зүйлүүд нийлжиж бэлгүүн гэдэг комплекс оршихуй бий болохоос биш ганц нэг зүйл бол бий болохгүй, тий. За, мод гэдэг зүйлийг мод оршин байхын тулд тэнцээ хөрс хэрэгтэй, навч хэрэгтэй, тэнгэр, ингээ бүх юмд хэрэгтэй. Энэ бүх зүйлүүд нийлжиж модыг бий болох. Тэгэхээр хоосон чанар гэдэг нь ерөөсө энэ бүх зүйл үнэндээ хов хоосон байхгүй байна гэсэн. Нэгсэндээ хоосон чанар гэдэг чинь юу ч мөх байдгүй, юу ч нэг зүйлээр бүрэн тодорхойлогдохгүй гэдэг юм ярьж байгаа байхгүй. Энэ чинь гэхдээ хүний амьдралын хэмнэл яриад байгаа шүү дээ. ертөнцийн тэр атом яриаггүй, тий. Тэр атомын 99% хоосон гэдэг чинь хоосон чанартай ямар ч юм уу. Тэр чинь вакуум, шал өөр юм, бүр ингэ хэмжиж болдог юм байна. Хоосон чанар чинь хэмжиж болдог юм биш тий. Тэгмээд ажиглалт, квант физикт ажиглалт яадаг вэ гэхээр ямар нэгэн зүйлийг би ажигласнаараа хөндөж идэг тэнцээ. Хөндөд өөрийнхөө ажиглахыг хүсэж байгаа зүйлийг бий болгоод гаргаад авчдаг. Энэ хоёр адилхан байна гэдэг. Энэ нь бол ямар ч бүр ингээд холбогдох боломжгүй хоёр юм. Яаж холбоотой юм би ойлгодгүй энийг ерөөсөө. Ийм байгаа. Тэгсэн нөгөө буддизмаас ингээд ертөнц дээрх бүх зүйл хоорондоо харилцаа уялдаа холбоотой гэдэг штэ. Жишээ нь ингээд тэ мод ургаснараа агаарыг ингээд цэвэршүүлнэ, энэ агаарыг би амьсгална гэх юм харилцаа холбоотой. Наа чин квант сүлэлдэн буюу entanglement штэ гэдэг. Гэтэл үгүй. Энэ бол ерөөсөө зүгээр маш буруу, энийг ингэж холбосон ямар ч эрдэм шинжилгээний ажил байхгүй. Зарим юм буддизмын ажил байвал тэр бол физик ойлгоогүй юм гэсэн. Entanglement гэдэг бол тэр квант ертөнцид ийм корреляц байна гэдэг систем байна. За, корреляц гэдэг юу гэхээр магадгүй ханиад их тарж эхлэхээр ханиадны юм их тарж их зарагдаж эхэлдэг. Энэ бол шалтгаан үр дагавар биш. Энэ бол корреляц байхгүй. Уялдаа холбоо гэдэг маань юу вэ гэхээр энэ entanglement яагаад холбогдох вэ? Уялдаа холбоо гэдэг чинь зүгээр л энэ байгалийн экологийн шүтэлцээ явж байгаа байхгүй юу тэнцээ тий. Тэр бол ингээ ямар ч холбогдох боломжгүй. За, бүр амар хүмүүсийн ингээ холбоод галзуурдаг юм юу вэ гэхээр квант физик өөрөө ухамсар байдаг. Ухамсар өөрөө хэмжилт хийснээрээ ертөнцийг буюу бодит байдлыг бий болгох юм а гэдэг юм тайлбар байдаг. За, энэ бол дэгсдүүлсэн тайлбар. Мэдээж би хэмжилт хийж байхдаа квант ертөнцид электроныг жоохон хөндөдөг нь үнэн тий. Одоо спин дээшээ, спин тодорхойг багтан дээшээ болгочдөг гэдэг ч юм. Энэ бол үнэн. За, гэтэл энэ маань өөрөө буддын одоо үзлээр ухамсар чинь өөрөө ингээд ертөнцийг бий болгодог гэдэг юмтай таарч яах гэдэг. Гэтэл яг классик одоо энэ буддагийн ярьдаг гэсэн буддизмд ухамсар ертөнцийг бий болгодоггүй. Ухамсар чинь өөрөө ертөнцийг ажигладаг, багаж өгөхгүй. Тэгээд ухамсар өөрөө тодорхой юм шатуудыг даваад гэгэрэлд хүрдэг. Тийм чинь нэг нь физик систем ярьж байна. Бидний бүтээсэн атомуудыг ярьж байгаа. Нэг нь миний тархи гэдэг систем өөрөө энэ хүний амьдралыг ажиглаад юу болж байна гэдгийг ярьж байгаа. Энэ хоёр одоо яаж холбогдоод байгааг мэдэхгүй. Энэ холбогддог байх юм бол яах ёстой вэ гэхээр ямар нэгэн таамаг дэвшүүлж явах ёстой чи ерөөсөн. За, морил бол морь. Морь хорохоор монголчууд омогшдог. Тэр бол бүр яалтчгүй. Ийм сайхан морин дээр ирчихээ. Ингээд хаяа нэг гоё сайхан нэвтрүүлгээ хийгээл ингээл алхаж сураагүй ш, явж сураагүй ш гэл ингээд явж гин да. Зөндөө олон гоё гоё юм үйл явдал болох гээд. Энэ Пусан гөмөн гоё шүү. Нөгөө нэг Пусаны энэ юу алга байна? Одоо энэ Пусан буюу энэ том онгоцнууд шүү дээ тий. Тэгээ тэр нэг онгоц үйлдвэрлэж байгаа хэсэг идэр шүү дээ. За, тийм байна. За, энэ тэр тэгтэл Пусан юм байна. Тийм байна. Тэр улаан гүүр байж гэн Пусан. Ингээ онгоц үйлдвэрлэж байгаа энэ чинь Чусон суу гээд хинэ Баталдахын ажиллаж байсан газар. Баталдах дээр ажиллаж байсан газар. Тийм. Энэ нөгөө нэг харин Пусан.